Сайн байцгаана уу? Үл хөдлөхийн салбарыг сонирхоод Remax-ийн Peak Office дээр ирсэн байна. За, энэ салбарыг сонирхдог хэрнээ зориглоод орж чадахгүй байгаа хүмүүс байх юм бол надтай хамт байгаарай. Ингээд бүгдээрээ орцгооё. Сайн байна уу? Агентын ажил сонирхоод явж байгаа юм. Ямар хүнтэй уулзах вэ? За, сайн байна уу? Манай оффист тавтай морил ирсэнд баярлалаа. За, агентын ажлын байрны талаар товч мэдээлэл өгөөч. За, хүрэлцэн ирсэнд баярлалаа. Брокер Болор байна. Тэгэхээр Remax-ийн ажил бол ерөөсөө эрх чөлөөтэй, өөрийнхөө цагаа менеж хийн. Тэгээ өөрийнхөө хүссэнээр орлогоо олох боломжтой. Монголын одоо хамгийн тав тухтай ажлын байрыг санал болгож байгаа. Тэгээд манай офисын хувьд бол 5 жил үйл ажиллагаа явуулсан. Үйл ажиллагаа маань тогтворцсон. Бүх систем маань ойлгомжтой, цэгцтэй, сургалтын системүүд маань ойлгомжтой байдаг. Тэгээ хамгийн одоо олон мэдээллийн сантай буюу датан дээр агентууд маань зэрэг ажиллах боломжтой байдаг. Одоо ингээд энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсийн хувьд дотор нэг зүйл эргэлзээтэй байгаа гэж бодож байна. Тэгэхээр агентын ажлыг хэрвээ хийх юм бол гүйлгээ хийж чадах болов уу? Тэ, тогтмол ажлаас ялгаатай шүү дээ. Энэ агентын сэтгэл зүйн талаар. Хүн ямар ч ажлыг хүн өөрөө хийж чадна гэж бодвол юу чаддаг. Тэгэхээр хүн өөртөө итгэлтэй, өөрөө хичээл зүтгэлтэй бол сурах зүйл нь бэлэн байдаг, ажиллах орчин бэлэн байдаг, ажиллах одоо лист буюу зарах юмнууд нь бэлэн байдаг, хамт олон бэлэн байдаг. Тэгэхээр тухайн хүний өөрийн зориулалт, өөрийн сэтгэл зүй, өөрийнх нь хичээл зүтгэлээс ер нь 100% хамааралтай. Энэ бол ажил бол биш, энэ бол бизнес. Тэгээд одоо яг бизнесийн боломжийг хэн хэрхэн яаж зөв атгаж, зөв боломжийг ашиглаж чинь тэр хүн амжилтанд хүрэх нь бол гарцаагүй байдаг ийм салбар байгаа. Одоо агентаар шууд ажиллаад эхлэх гэхээр нөгөө зуучлах үйл хөдлөхөр байхгүй хүмүүс яах вэ? За, ер нь бол зуучлах үйл хөдлөхөр байхгүй гэсэн ойлголт бол байхгүй. Манай мэдээллийн санд 1600 гаруй агентуудын оруулсан 350 мянган гаруй лист байдаг. Тэгэхээр энэ листүүдийг эргэлтэнд оруулах нь бол хүн болгонд боломжтой байдаг учраас би надад зарах юм байхгүй ч юм уу тийм айдас бол байхгүй, боломжтой юм байна тийм. Тэгэхээр хоёулаа ингээд ажиллаад эхлэе гэвэл одоо эхлээд юу хийх вэ? Офис дээрээ дадлага хийдэг. Тэгээд Remax-ийн агентын эрх олгох сургалтанд суудаг. Тэгээ orientation хөтөлбөрт хамрагдана. Тэгээд ерөнхийдөө өөрийгөө бэлэн болсон үедээ бүрэн бэлтгэгдснийхаа дараагаар агентын ажлыг хийх боломжтой болдог. Мэдээлэл хүргэхэд Remax Peak Office нь Баянзүрх дүүргийн 25 дугаар хороо Нарны зам дагуу миний дэлгүүрийн зүүн талд Lux House-ын 3 давхарт 315 тоотод байрлаж байна. Үл хөдлөх хөрөнгийн салбарыг сонирхсон хүн бүхнийг Remax Peak Office-ийн хамт олон халуун дотноор хүлээж авахад бэлэн байх болно. Та бүхэн дараах Facebook хуудсаар болон 77 35 55 55 утсаар бидэнтэй холбогдох боломжтой. Remax Peak Office тавтай морил.